Олон улсад танигдсан аргачлалаар Монгол бүгдийн онцлог тохируулан 3 дахь жилдээ хөгжүүлж буй Enterprise 30 хөтөлбөрийг танилцуулж байна. Бид 2025 онд нийслэл болон орон нутгийн алслагдсан сургуулийн сурагчдад хүртээмжтэй чанартай боловсролыг олгох зорилгоор Enterprise 30 хөтөлбөрийг 21 аймаг 9 дүүргийн ерөнхий боловсролын сургуулийн сурагчдад хүргэхээр зорьж байгаа билээ. Бид энэхүү хөтөлбөрийг хэрэгжүүлэх боломж хэрэгцээг тодорхойлох зорилгоор нээлттэй судалгаа явуулсан ба судалгааны үр дүнд нийслэл болон орон нутгийн 100 гаруй ерөнхий боловсролын сургууль Enterprise 30 хөтөлбөрийг өөрийн орон нутгадаа хэрэгжүүлэх хүсэлтэй байгаагаа илэрхийлсэн юм а. Энэхүү хөтөлбөрт та хэрхэн хувь нэмрээ оруулж болох вэ? Та хувь хүн, байгууллага хамт олноороо нийгмийн хариуцлагын хүрээнд Enterprise 30 хөтөлбөрийг зорилтот сум дүүрэгтээ санхүүжүүлэн хүргэх боломжтой. Ингэснээр та өсвөр насны хүүхдүүдийн ерөнхий ур чадварыг хөгжүүлэхэд дэмжлэг үзүүлэх төдийгүй хүүхдүүд маань өөрсдийн санаачилсан нийгэм байгаль орчны төслүүдийг хэрэгжүүлж бодит ур чадварыг эзэмших болно. Санхүүжилт өгснөөр аж ахуйн нэгж байгууллагуудад ямар боломж үүсэх вэ? Тухайн аж ахуйн нэгж байгууллага нь төрийн болон орон нутгийн ерөнхий боловсролын сургуулийн боловсролд хөрөнгө оруулалт, санхүүгийн дэмжлэг үзүүлбэл тухайн жилийн татвараасаа 1 хүртэлх хувийг хөнгөлүүлж хасуулах боломжтой. Мөн та Fund.Educate цэг мн вэб сайт руу хандан хөтөлбөр болон хамтын ажиллагааны талаарх дэлгэрэнгүй мэдээлэлтэй танилцаж санхүүжилт өгөх боломжтой.